Ер нь бол зүгээр хамтран ажиллагчид маань дэмждэг. Тэгээд яг нөгөө албан байгууллагын хувьд бол өөр нэмэлт дэмжлэг бол байхгүй. The club provides its players with various forms of support. Yet, there are still those who cannot make a living from football alone. Ер нь бол нэлээн хүнд байдаг. Ер нь бол өглөөс орой болтол ажлын хуваарьтай. Тэгээд ажлын 5 өдөр ажилладаг. Тийм болохоор ер нь бол маш их ачаалалтай өдрийг өнгөрөөнө л гэсэн үг. Тийм болохоор амралт, хоол унд маш чухал байдаг. Ер нь бол зүгээр хамтран ажиллагчид маань дэмждэг. Тэгээд яг нөгөө албан байгууллагын хувьд бол өөр нэмэлт дэмжлэг бол байхгүй. Ер нь бол яг алдартай мөн бишээс нь бол хамаарахгүй. Ер нь бол ажил бол ажил гэдэг утгаараа л юм л даа. Одоо би хүүхдийн баг дээр дасгалжуулагч хийдэг. Тэгэхээр яг манай клубын бэлтгэл бол ажил хоёр ямар нэгэн байдлаар давхцах үндэслэл бол байхгүй байгаа. Манай бэлтгэл клубын бэлтгэл ажилчид ер нь тамирчдынхаа цагийн хуваарийг тааруулж яг олонхоо дагасан шийдвэрээр бэлтгэлээ зарладаг. А яг тэр хүрээнд ч гэсэн ер нь манай бэлтгэл ажил ямар нэгэн шаард ямар нэгэн төвөг уддаггүй. Тэгэхээр их таатай байдаг. А ер нь тэр тал нь бол тийм чөлөөт цагаа яг одоо зарим нь манай ихэнх нь ер нь гэр бүлтэй хүмүүс, үр хүүхэдтэй. Тэгэхээр тэр хүмүүс бас яг тэр гэр бүлтэй зарцуулах цаг нь бас яг ингээд бэлтгэлийн юугаар бол цөөхөн байдаг. А ер нь бол яг хөл бөмбөг дуртай болохоор л ингээд зүрх сэтгэлээ зориулаад цаг заваа зориулаад явж байгаа.